За, hi guys, би өнөөдөр дүүтэйгээ special видео хийж байна. Тэгээ би бүр аймар догдолсон байна. Тэгээ би Cry Baby зурж байгаа, манай дүн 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 савхар зурж байгаа гэсэн. Тэгээ би энэ одоо ингээ хоёр нэрийг ингээ биччихье. Тэгээд ийм юм зурж байгаа. Манай дүү бас би. Тэгээ жоохон зурхад аймар хэцүү байсан. Тий. Тэгээ би энэ ингээд Cry Baby-г харуулж байна. За, тэгээд энэ хэсэг бол иймэрхүү ингээ болоод өнрөөд явж байна. Манай дүү түн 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 савхарыг хичээж зурж байсан. Гар марных нь барилтыг хар л та. Тэгээд за, тэгээд жоохон байж байгаа уулзъя за юу. Тэгээд түр зогсоо. За, ингээд хүрээд ирлээ. Тэгээд дүү бид хоёр бол ингээд ер нь зурах дуртай, бүжиглэх дуртай, дуулах дуртай тийм чадваруудтай байхгүй юу. Тэгээд бид хоёр ингээд зурах, зурдаг бичлэг хийж байгаа. Тэгээд дараа нь шатвал дүүтэйгээ цуг өглөөний дасгалын бичлэг оруулъя гэж бодож байгаа. Чадвал шүү дээ юу. Тэнгүүд манай дүү өглөөний дасгал хийдэг. Тэгээд тэр дасгалыг би сурж байгаа. Тэгээд оруулъя гэж бодож байгаа. Тэ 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 за тэ. Тэгээ би тодруулж байна. Гоё харагдаж байна уу? Тэгээ би shrinker юу яа гэж бодож байгаа нь бол биш. Яа, бүр аймар хөөрхөн болсон, бүр тодруулсан чи I love it. За, тэгээд олон талаар яриад явах. Тэгээ би дараа нь School Panda зуръя гэж бодож байгаа. School Panda. Тэгээ. Тэгээд манай дүү болохоор сая зурж ирсэн дүн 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 савхраа зураад дуусгасан. Тэгээд одоо бүр шалалаа шалалаа зурна гэсэн. Тийм, тэгээд би бол тэр талаар дараа тайлбарлаж өгье гэж бодож байгаа. За, тэгээ би ингээд юу яаж ийн пенал ухаж ийн. За, тэгээд сая нэг амьтан явчлаа шумар шиг. За, тэгээд ингээд фломастераар тодруулаа бодож байна. Тэгээд энэ бол ийм хөөрхөн болсон. It's so cute. Тэгээ ийм болсон. Тэгэхээр манай дүүгийн зурж байгаа зургийг би энд ингээд харуулчихъя. Тэгээ иймэрхүү болсон. Тэгээд нөгөө жоохон оройхон бичлэгийг эдитлээд оруулж байгаа болохоор жоохон орой орно гэж бодож байгаа. Тэгээ юм будаад будаад тэгэхээр бид хоёр өөртөө юм хурдан ингээд зурсан шүү зээ юу өөртөө юм хурдан зурсан бид хоёр. За за тоглолтын за биж түр зогсъё. За, тэгээ өнөөдрийн бичлэг дууслаа. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр бай. Дүүгийн зурсан зураг.